За танд энэ өдрийн мэнд хүргэе. 10 дугаар сарын 20-оос 24-ний өдрүүдэд Монголын хөрөнгийн зах зээл дээр болж өнгөрсөн гол үйл явдлууд болон хувьцааны 20 дахь зах зээлийн арилжааны тойм мэдээллийг товчхон танилцуулъя. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт ямар үйл явдлууд болсон бэ? За эхнийх нь бол 10 дугаар сарын 20-оос 24-ний өдрүүдэд Төвийн аймагуд болох Булган, Сэлэнг, Дархан, Орхон, Хөвсгөл гэсэн ийм аймагуудад Монголын хөрөнгийн биржээс хөрөнгийн зах зээл ба 1007 эршрэг хувьцаа гэсэн сэдвтэй нээлттэй өдөрлөгийг тус нэг өдөр зохион байгуулсан байна. Өмнөх 9 дугаар саруудад баруун аймагуудад зохион байгуулж байсан бол за энэ удаад Төвийн 5 аймагт зохион байгуулсан байна. За тус өдөрлөгөөр бол хөрөнгө оруулалт хөрөнгийн зах зээлийн үндсэн ойлголт за 1007 эршрэг хувьцааны бүртгэл түнчлэн цэнхэр ягаан тасалбарыг нь шүүж өгөх. За тэгээд зах зээлд гарч байгаа шинэ бүтээгдэхүүнийг танилцуулах иймэрхүү арга хэмжээнүүд болсон байна. За хоёрт нь ямар үйл явдал гарсан бэ гэвэл 10 дугаар сарын 21-ний өдөр за Монголын хөрөнгийн бирж хувьцаат компаниудыг 3 дугаар үйлдвэрлэлийн санхүүгийн тайлангаа биржид өргүүлж цахим хуудсанд байршуулахыг анхааруулсан байна. Өмнөх дугаар дээр орсон рекламын тогтолцооны тухай хууль дээр бол хувьцаат компаниуд жилд 2 удаа тайлан өгөх хугацаа байгаа. Тэгэхээр энийг бол Монголын хөрөнгийн биржийн за үнд цаас гаргахчаас олон нийтэд хүргэх мэдээллийн журам гэсэн энэ журмын дагуу бол удирдлагын хамт тайлбарыг авдаг юм байлаа. Энэ тэгэхээр хуулиарс журмаар зохицуулагддаг гэсэн үг. За тэгвэл өнөөдрийн хугацаанд нийт 24 компани 3 дугаар улирлын тайлангаа байршуулсан байгаа юм байна. За эдгээр компани тайланг та бүхэн биржийн мэдээлэл хэсгийн хувьцаат компаниудын мэдээлэл гэсэн хэсгээс бол харах боломжтой. 10 дугаар сарын 23-ний өдөр бонд гаргагч компаниудын мөн оны 3 дугаар улирлын тайлангууд биржид тавигдсан байна. Тухайлбал Хаан банк, Ашид капитал, Сэнтли зэргийн 5 компани бондын мэдээлэл нээлттэй тавигдсан байна. За дөрөвт нь бүгд найрамдах хятад ард улсын уул уурхайн салбарын 27 дахь удаагийн чуулга уулзалтад за Монголын төлөөлөгчд Танжин хотод зохион байгуулагдж байгаа энэ арга хэмжээнд оролцсон байна. Тухайлбал Эдис Монгол Эдис таамаглалаа за мэдээж Монголын хөрөнгийн биржийн зарим хотын тушаалтнууд энэхүү арга хэмжээнд оролцсон байна. За сүүлийн мэдээлэл санхүүгийн зохицуулах хороо говь хувьцаат компаниг бүтцийн өөрчлөлт орж хязгаарлагдмал хариуцлагатай компани болох энэ үйл ажиллагааг зогсоосон мэдээлэл гарсан байна. За зогсоогдсон үндэслэх юм бол 19-с 24 онуудад гоёо компаниг худалдаж авсан. За энэ нь бол хууль журамд нийцээгүй ялангуяа говь компани сүүлийн 6 жил алдагдaltaй ажиллаж байгаа навд ашиг олгоогүй байхад төлбөрийн чадвар үзүүлэлтийг судалж үзээд энэ компанийг ингэж худалдаж авсан. За энэ нь бол ийм зөрчил гарсан гэж үзээд компанийг ХХК болохыг нь бол зогсоосон байна. За ингээд тухайн компани хувьцаа бол хэвийн арилжаалагдаж байгаа. За одоо хувьцааны 2 дахь зах зээлийн мэдээллийг танилцуулъя. 10 дугаар сарын 20-оос 24-ний өдрүүдэд 11.3 тэрбум төгрөгийн 2 дахь зах зээлийн арилжаа явагдсан байна. За хамгийн их арилжаалагдсан үнэт цаас гэх юм бол MJL Aqua 996.7 сая, хоёрт нь QPay 938 сая төгрөг, гуравт нь Invescore 759 сая, дөрөвт нь Хаан банк 416.2 сая, гуравт нь Эрдэнэ ресурс 259.5 сая төгрөгийн тус арилжаа явагдаж арилжааны идэвхээрээ эхний тавд орсон байна. За хамгийн их өсөлт үзүүлсэн 5 үнэт цаас гэх юм бол өсөлтийн дараалал нэгт нь Оллоо 19.9%, хоёрт нь Тавилга 15%, гуравт нь Автемпс мөн 15%, дөрөвт нь Адуун чулуун 12.5%, тавт нь BTC 12.2%. За хувьцаанд төдийлөн идэвхтэй арилжаалагддаггүй юм компаниуд байна. Эсвэргээр хамгийн их бууралт үзүүлсэн 5 үнэт цаас гэх юм бол мөн бууралтын дараалалаар нэгт нь Ариг гал компани 17%, хоёрт нь Жуулчин говь 15%, гуравт нь Багнуур компани 15%, дөрөвт нь Хөвсгөл 14.7%, за тавт нь Эрдэнэ ресурс 10.8%-аар тус буурсан үзүүлэлттэй байна. За Багнуур компанийн хувьд бол өмнөх жил ногдол ашиг тарааж байсан. За Эрдэнэ ресурсын хувьцаа бол энэ бууралттай 10.7%-аар 8%-аар буурсан үзүүлэлттэй байна. За хамтын хөрөнгө оруулалтын сангийн хувьд бол үндэсний хувьчаас сан өмнөх 7 хоногоос 4.4%-аар буурч 89.8 төгрөг дээр хагдсан бол мандал ирээдүйн өсөлт сангийнх 0.5%-аар өсөж 919.7 төгрөгөөр хүрч хагдсан байна. За харин арилжааны хувьд мандал ирээдүйн өсөлтийн хувьд 40.4 сая төгрөг, үндэсний хөгжлийн сангийн хувьд 3.3 сая төгрөгийн арилжаа тус явагдсан юм үзүүлэлттэй байна. За энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна.